Сайн уусан юм байна гэхэл би бас амар баярлал дотроо залбираа. Одоогоос жил гаруйгийн өмнө би нэг ослд ороод төрөөснөд мань хараагүй болсон. Зөөч харахгүй, тас харахгүй болсон. Тэгэлд одоо ингэ алдарлаа гэж бодоол. Хоёр төдэгийн гэртэй байхад мань ээж мань залгаад аав чинь хараагүй болчлоо гэж надад хэлжсэн. Тэр үед мал надад маш их хэцүү байсан. Тэгээд гэлс эмнэлэгт хэвтэл нэгдүгээр эмнэлэгт анхны хаалганд орсон. Анхны хаалганд орохдоо юм харахгүйсэн. Найдэргүй гэсэн. Хараагүй болоход мань аав мань болон манай гэр бүлд маш их хэцүү байсан. Тэгээд яа надад эмчлэр болохоор энэ заа бараг гордлохгүй те одоо нүүд ер нь гордлох байхгүй гэсэн. Миний хувьд аавынхаа төлөө хийх зүйл маань болохоо залбирах байсан. Тэгээд залбирал. Залбирал. Тэгэл би нөхрөө аваачаал эмлэгт оруулаад Тэрчэнгөө залбирсан. Манайг энэ хаалганд ороод нилээ утсан. Тэгэл миний үдээ хаглал. Маргааш ирцтэй хараагаа шалгуулад болтоо ахуулраа гэд юусан. Амжилттай болсон. Маргааш нэг хаалганы үрдөнг эцэх гээд. Буцаад очлоо нөгөө эмлэг дээрээ. Тэгээ шууд сувилагч болтыг аваад харсан. Шууд харсан. Баярлал. Тэгжэл бас л миний бие нэг тийм сонирн болоод надад айгүй гоё. Тэгж манай өмнөдтэй болсон. Тэгээд бид нэрд бол Тэнгэрлэг эцэг маань маш их тусалсан. Яа хараа шалгал. Шалгах. Тэр самбар дээр гарсан 7-8 мөр уншижсэн. Энэ бол үнэхээр гайхалтай. Би дотроо тэгж бодтой. Би сүмдээ өнөч. Би энэ сүмдээ мөнгөнд явж явах ёстой юм байна. Би энэ сүмэн таслахгүй байх ёстой юм байна. Ямар ажилтай байсан ч, юутай байсан ч гэсэн би өөр өөртөө зав гаргаад сүмдээ байнга явж явах ёстой юм байна гэж би надад тийм бодол төрөгцөн. Хүнсдлийн өдрийг сагснаар би залбирч сурсан. Тэгэхээр өөрт ямар нэгэн хэцүү зүйл тохиолдоход Есүс Христийг сан дурстааг. Сүмэн гишүүн болоог байхдаа манай гэр бүл маань хагас бүтэс ангиул өөр өөрийн хийх юм хийдэг. Тэгээд ер нь ол нэг нэгдээгээ ярьцсах ер нь тийм боломжгүй байдаг байсан. Сүмдээ явж ирчээд судар сургаалаа уншаал. Тэгэл сүмдэр манай анги тийм хичээл заасан, таны анги ямар хичээл заасан, таны анги ямар хичээл заасан гэдэг ингээ хөгдөвдөөс ингээд асуувал манай анги ийм хичээл заасан, нөгөө манай анги ийм хичээл заасан гэж хідүүлээ. Тэр сурсан багш нарынхаа заасан тэр сурсан нэг үгийч гэсэн сурсан бол тэр үгэн гэр бүлдэн хэрэгжүүлдэг. Тэгэл сайхан хөгдөвтэйгээ битээр нэг өдөр ч гэсэн сайхан аз жаргалтай сайхан өнждөг. Манай гэр бүл тэр айгүй сайхан аз жаргалтай. Бараг тэр дараагийн 7 битээс өдөр хүртэл ат шаргалтай байдаг. Маш их өөрчлөлт ордог манай гэр бүлд. Их эзэн бурхан Тэнгэрлэг эцэг намайг ажиллаж хүйтэй болгосон. Тэгээд дээрэс нь хараа оруулж нүдтэй болгосон. Энд үнэхээр их талархаж байна. Түүнээс хойш одоо манай гэр бүл одоо өвчин зовлонгоо сайхан ат шаргалтай сайхан явж байна. Хүндэтгэлийн өдрийг сэгснээр би бурханд найдахыг сурсан. Хамгийн гол нь нэмэг зэгцтэй л болж байгаа юм л даа хүн. Хүн дэвчээртэй байх хэвээр. Өчигөн зүйлээс агуу зүйл үлрэн тохиолддог гэдгийг би мэддэг. Тэгээ манай гэр бүл хүндэтгэлийн өдрийг ариунээр нь сэгснээр маш их эцэслэг хүрсэн. Хүний нэгэн хүн ч амьдарч байгаа юм чинь дэвчээртэй байх хэвээр. Ганцхан өдрийг яагаад бурхан зөрөл болохгүй гэж